Сайн байцгаана уу Солонгостой монголчууд та бүхэндээ MCOR News энэ удаагийн дугаарыг хүрэхэд бэлэн боллоо. Энэ удаагийн дугаараар бүгд найрамдах Солонгос улс гамшигаас урьдчилан сэргийлэх сангийн мөнгөнд тусламжинд гадаад иргэдэд хамруулж эхэллээ. Солонгос улсын даатгалын төрлүүд болон даатгалын ойлголтын талаарх тодруулах, нуруу нүвдөөд яваад байсан тэр цагаас эхлээд эрүүл мэнд яг тэр үедээ үзүүлж ерөөхдөө амжаагүй те өдөр шөнөгүй ажиллаж байгаа. Ялангуяа манай монгол хүмүүс айгүй махруу байдаг. Солонгос улсад анхудаа зохиогдож буй Меган Хосын болцоог MCOR News сурвалжлаа. Намайг Солонгос улсад одоо амжилттай ажиллаж амьдардаг залуусын төлөөд болсон залуучууд маань одоо хүрэлцэн ярдгуулгаар оролцож байгаа. Эхний мэдээ хүргэе. Бүгд найрамдах Солонгос улс гамшигаас урьдчилан сэргийлэх сангийн мөнгөнд тусламжаа бүх ард иргэдэд 2 тудаага олгохоор болсон бөгөөд зарим хотууд гадаад иргэдэд ялгахгүй хамруулна гэдгээ мэдээллээ. Коронавирусын дархалтаас үүдэлтэй гамшигаас урьдчилсан сэргийлэх сангийн мөнгөнд тусламжийг дараах хотууд оршин суугчдад төдийгүй гадаад иргэдэд олгох хуснаа мэдэгдлээ. Кангюмуж бүртгэл харьяалалтай 58 мянган гадаад иргэдэд 100 мянган воны тусламж олгохоор болсон бол Пучон хот 1-р сарын 28-ны өдөр бүртгэл харьяалалтай 12 мянган гадаад иргэдэд хамруулж хүн тус бүрд 200 мянган вон олгохоор шийдвэрлэжээ. Мөн Чонномужийн Ганжин сумын захиргаанаас 2-р сарын 1-ээс эхлэн хүн тус бүрд 100 мянган вон, Ёсу хотын захиргаанаас нийт 285 мянган иргэдэд тус бүр 250 мянган вонын тусламжийг үзүүлэхээр шийдвэрлэжээ. Мөн Мөкпү хот нийт 225 мянган иргэдэд 100 мянган вонын бэлэн мөнгөний тусламж үзүүлэхэд зарласан бөгөөд үүнд тус хотод харьяалалтай 3000 орчим гадаад иргэд хамрагдах ажээ. Дараагийн мэдээ хүргэе. Солонгос улсад ажиллаж амьдардаг монголчууд маань даатгалын талаар ойлголтоо дутмаг байдаг. Энэ талаар MCOR News мэргэжилтнээс тодруулга хийлээ. За Солонгос улсад бол даатгалын маш олон төрлүүд байдаг шүү дээ. Энэ даатгалын төрлүүдээс зөвхөн манай монгол хүмүүс зориулсан одоо өөр өгөөчтэй үр дүнтэй яг ямар даатгалын төрлүүд нь байдаг юм болоо. За энэ асуултанд хариулахын өмнө юуны түрүүнд Солонгос улсад болохоор улсын болон хувийн гэсэн хоёр үндсэн төрөл байдаг. За улсын даатгалын хувьд болохоор манай оюутан залуучууд сайн мэдж байгаа. Заавал даатгуулах ёстой даатгал байдаг байгаа. Түүнийгээ дагаад виз сонголтонд бас нөлөөлдөг байгаа. За хувийн даатгалын хувьд болохоор сайн дураараа даатгалдаг. Хувийн даатгал гэж байгаамаа. За ер нь сүүлийн үед монголчуудын хувьд болохоор бид нарт эх орондоо байх хугацаанд даатгалын талаар төдийлөн одоо ямарваа нэгэн ойлголт авахгүйгаасаа болж маш их өвддөг тий. Тэр ивэрийн эмчилгээ яг сэтгэл төрсэн хэмжээнд авч чаддгүй. Гэвч Солонгос улсад ирээд даатгалгүй байжгаад гинтийн осол бэртэлд өртөх, за эсвэл хүн түнгүй өвчлөөр өвдөх тийм хүмүүс одоо ерөнхийдөө маш их байдаг. Сүүлийн үед ялангуяа хорт хавдар гэдэг энэ өвчлөөр манай монголчууд маш их өвдөж байгаа. Энэ өвчл маань өөрөө дагаад нөгөө нэг эмчилгээ үйлчлэг нь маш өндөр төлбөртэй. Дээрээс нь хүний амь насанд аюултай гэдгээр ер нь дэлхийн нийтэд ерөнхийдөө айдаг өвчин шүү дээ. Тэгэхээр энэ хорт хавдар гэдэг өвчлөөр сүүлийн үед манай монголчууд маш их өвдөж байна. Үүнийг дагаад насны ангил нүртэл залуужж байгаа. За энэ юунтай холбоотой байгаа гэхээр нэгт бидний амьдралын хэв маягтай идэж ууж байгаа хоол хүнс. За мөн дээр нь дасгал хөдөлгөөн байхаас гадна хамгийн гол зүйл нь эрүүл мэндэд анхаарал тогтмол үзлэг онцлогоонд ерөөсө ордоггүй аягүй сул тал байгаа. Тэгэхээр нэгдүгээр даатгалын ойлголт авахгүй, хоёрдугаарт үзлэг онцлогоонд ордоггүй. Тэгэхээр үзлэг онцлогоонд нэг урьдчилан сэргийлж орохгүй байхаар өвчнийг дандаа хүндрүүлж эцсийн шатанд орохоор манайхан мэддэг. За тэр үедээ л даатгал гэдэг зүйлийг ойлгоод за би хорт автар тусчлаа даатгалд орж болох уу? За би ингээд хаалгаанд орох болчлоо даатгалд орж болох уу гэж аягүй холбогддог. Сүүлийн үед манай монголчуудад заавал хэрэгтэй даатгалын нэг шүдний даатгал байгаа. За өөрөөр хэлэх юм бол бид нар нөгөө багаасаа хөвшилт байгаагүй хүмүүс чинь эмчилгээ маш их хийх шаардлагатай. Тэгэхээр шүдний эрүүл мэнд гэж чинь бусад бүх өвчлийн суур болдог байгаа. Бид нар одоо мэдгүй л яваад байдаг болохоос одоо хеликобактер ч гэсэн тэ ходоод нэгц үйл ажиллагаа бүх юм ерөнхийдөө шүдтэй аягүй холбоотой. Таны шүд бүгд эрүүл ээж таны биений эрүүл мэнд маш их одоо шалтгаална гэдэг бас энэ ташрамд хэлмээр байна. Ерөнхийдөө эрүүл мэндийн цогц даатгалыг би монгол хүмүүстээ заавал санал болгодог. За энэ болохоор яагаад тэгэхээр манай монгол хүмүүс маань түрүү хэлсэн ерөнхийдөө хортоо авдар, хоргоо авдар маш их өвдөж байгаа, залуужж байгаа учраас энэ бол ерөнхийдөө бидний ерөнхийдөө одоо айх тийм аюулын бас нэг байгаа байхгүй юу? Өөрөөр хэлэх юм бол бид бүхэн өдөр шөнөгүй ажиллаад байдаг тий. Яг за надаа яг тийм кейс байгаа даахгүй яа тэгэхээр саяхан яг миний ингээ ойр дотны хүнд ингээ Солонгос улсад 10 гаруй жил ажилласан гэрээний ажилтны нэг ах байгаа. За тэр ах маа Солонгос мөтө 10 гаруй жил ажиллах хугацаанд нуруу өвдөд яваад байна гэж яваадсан байхгүй юу? За тэгэл эмчилгээ хийчихэл яваадсан. Тэгээд яг 10 хэдэн жил амьдарчаад Монголд очисон чинь
Монгол тасны ясны хор давтартайгаа мэдчихэж байгаа байхгүй. За яагаад ясны хор давтартай болчих гэхэд нуруу нүвдөөд яваад байсан тэр цагаас эхлээд эрүүл мэнд яг тэр үедээ үзүүлж ерөнхийдөө амжаагүй те өдөр шөнөгүй ажиллаж байгаа. Ялангуяа манай монгол хүмүүс айгүй махруу байдаг. Мөнгө яваад байдаг, эрүүл мэндээ дандаа хоошин тавиад байдаг. Тэгээ тэр ахын хувьд болохоор айгүй харамсалтай нь хор давтрын эцсийн шат одоо 4-р шатанд орсон байгаа. Үнэхээр харамсалтай. Залуу хүмүүний хувьд тэгээд эргүүлээд нөгөө олсон энд ажилласан 10 хэдэн жил ажилласан мөнгөө одоо эргээд эмчилгээндээ зарах болчихж байгаа байхгүй. Тэгэхээр та бүхэн мань бити тэгээчээ гэж та бүхнээс чин сэтгэлээс үсэж байгаа. Би яг хуу Монгол хүний хувьд те компани ярихаасаа гол нь эргүүлээ Монгол хүнтэй хэрэгтэй гэдэг үүднээс ажиллаж байгаа гэдэг хүний хувьд та бүхэн маань мөнгө олохын хажуугаар давхар эрүүл мэндэд заавал анхаараач. Бидний эргээ олсон мөнгө чи эрүүл мэндэ явах биш. Давхар эрүүл мэндэд тусдаа зараад те урьдчилан сэргийлээ эрүүл мэндэд анхаарчаад эргээд олсон мөнгөөрөө та бүхэн сайхан амьдарч болно шүү дээ. Гэр бүл аз жаргалтай сайхан байлгаж болно. Тэгэхээр та бүхэн маань өөрийгөө ганцхан биш гэр бүлээ хамгаалахын тулд эрүүл мэндийн цогц даатгалаач гэж хүсэж байна. Нэмж хэлэхэд за даатгал гингүүт нь хүмүүс айгүй өндөр төлбөртэй гэж бодоод байдаг. Уг нь бол даатгал гэдэг зүйл чинь түрүүн хэлсэн залуу ах тусам, эрүүл ах тусам сарын төлөлт нь хямдхан байдаг. Тэгэхээр та бүхэндээ нэг нас нэмэхээс өмнө, за ямарваа нэг өвчний он шахаас өмнө, за магадгүй эмнэлэг орохоос өмнө та даатгуулаач гэж би хэлээд байдаг л да. Тэг тусмаа та бүхэн сарын төлөлтөнд хэмэд учраас та бүхэн нэгдүгээр хэмнэлт, хоёрдугаар эргүүлээ та бүхэн нөхөн олгорын хэмжээ ахуулчлага тэр ивэрэ өргөн байдаг. Ер нь даатгуулах хугацаа гэрээний хугацаа нь ер нь хэдэн жил байдаг юм болоо. Тэг гэрээнийхээ хугацаанаас өмнө даатгалаар одоо цуцлах ч юм уу те эсвэл нутаг буцах шаардлага гарах юм бол энэ даатгал маань яг яах вэ? Ямар нөхцөл байдал одоо үүсэх вэ? За хугацааны хувьд болохоор мэдээж манайх банк биш даатгал. За банкнд болохоор 1-2 жилдээ ингээ өндөр хүүтэй ашигтай байлаа гэхэд банк одоо тухайн даатгуулагчийг аймнаас эрсдэхэд одоо өвдөж зовхоо те тэтгэврийн насанд хүрэхэд банк ямар ч хариуцлага хүлээхгүй тийм ээ. Тэгэхэд даатгал гэдэг зүйл чинь болохоор үргэлж нөгөө аймнаас хүний эрүүл мэнд ингээ тэтгэврийн авч явдаг гэдэг утгаараа богино жилээр байх ямар ч боломжгүй маа. Дээр нэмж хэлэхэд би Солонгост ийм олон жил амьдрахгүй штэ гэж хүн бас сонсч иж магадгүй. Гэхдээ тэр хүмүүстэй нэмж хэлэхэд манайх олон улсад үйлчлдэг учраас Монголд байсан ч та ингээ даатгалаа төлөө явах боломжтой байдаг. За хугацааны хувьд болохоор 5, 7, 10, 15, 20, 25 гэсэн жилүүд байгаа. За үүн дээр нэмж хэлэхэд та 5 жилээр даатгах байгаа тохиолдолд ерөнхийдөө сарын төлбөр нь маш өндөр гарна. 7 жил болохоор харьцангуй бага гарна. 10 жил болохоор харьцангуй бага гарна. Тэгэхээр та бүхэн маань за би Солонгост 10 жил амьдрахгүй гэжид л 10 жил амьдрсан хүмүүс байдаг штэ. Цаг хугацаа маш хурдан Солонгос өнгөрдөг бид бүхэн мэднэ. Тэгэхээр та бүхэн маань одоо дөнгөж ирээд удаагүй байхдаа даатгуулчих юм бол эргээд Монгол руу явахдаа хуримтлаач аваа явчин эрүүл мэндэд анхаарч бүх төрлийн эрсдлээс өөрийгөө олон гэр бүлээ сэргийлээд явах бүрэн боломжтой. Тэгэхээр та бүхэн оройтолгүй жил нь одоо 5 жил өндөр байна гэж бодолтгүй даатгуулаасаа гэж бас хүсэж байна. Ер нь бол гадаад иргэдэд зориулсан даатгалын газрууд, компаниуд бол маш их байдаг шүү дээ, тий. Яг энэ даатгалын компаниас сонгох болон даатгалын гэрээ ихтэй илүү анхаарах зүйлүүд нь яг юу байдаг вэ? За энэ ерөнхийдөө асуултанд хариулахад манай гэхгүй ерөнхийдөө одоо бусад Солонгостойгоо ерөнхийдөө хувийн даатгалын хувьд болохоор анхаарах зүйл нь таны даатгал одоо сар болгон төлж байгаа мөнгийг та өөрөө мэдээж бас цаг наараа ингээд зарцуул зовж олж байгаа бас мөнгө штэ тэ бидний. Тэгвэл та энэ мөнгөө ямар газар ирээдүйд гарах өөрөөр хэлэх юм бол энэ компани дампуурах эрсдэлгүй байна уу гэдэг нь маш сайн судлах хэрэгтэй. Тэгэхээр дампуурах эрсдэлгүй олон жил болцсон маш их одоо мөнгөний ийм одоо баталгаатай компанид та мөнгөө ингэж өгөхгүй л энэ компани тань ингээд сар өгжөйтл дампуурчвал эрсдэл маш их байгаа даахгүй. Тэгэхээр та ямар компани төлж ин гэдэг маш сайн анхаарад нэмж хэлэхэд монгол хүмүүстэй та том компанид те мөнгө одоо ерөөхдөө даатгуулах юм бол тань тэр ивэрээ ерөөсө ямар ч компани зүгээс эрсдэл авахгүй гэдгийг бас хэлмээр байна. Дээрээс нь зөвлөгөө мэдээллийг бас ямар хэл дээр авч байгаа вэ? Төрлөх хэл дээр авч гинөө солонгос хэл дээр. За солонгос хэлний бэрхшээлтэй бол та өөр хүмүүсээс бас тусламж авч агаад гэрээ контрактаа ямар байгаагаа бас хянуулаад явах боломжтой. Миний хувьд болохоор монгол хүмүүстэй үзүүлдэг мэрэгжлийн өрөөнд болохоор би пужаан пунсаг буюу анализ хийж өгөх бүрэн хэрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол та өөр компаниуд даатгалтай байх юм бол би бүгдийг нь анализ хийж дүгнэж өгөх байхгүй. Өөрөөр хэлбэл танд энэ даатгал ийм хэрэгтэй, та хэдэн жилийн дараа ийм байна гэдгийг би одоо шүүж тунгаах тийм надаа эрхэн байдаг. Бас мэрэгжлийн өрөөнд би танд ингээд 100% баттай мэдээлэл өгч чаднаа гэдгийг бас хэлэхэд зүйтэй болов. За баярлалаа.
Монголын залуучуудын холбооны бүгд найрамдах Солонгос улс дахь салбар зөвлөлөөс 2 сарын 14 буюу хосуудын өдөрт зориулж Солонгос улсад анх удаа 1000 хосын болзоо төслийг санаачилжээ. Монголын залуучуудын холбооны бүгд найрамдах Солонгос улс дахь салбар зөвлөлд 2021 оны 2 сарыг хайрын сар, гэр бүлийн хүчирхийлэн эсрэг сар болгон зарлаж, эд хосуудынхаа гэгээн харин өдөрт зориулж 1000 хосын болзоо арга хэмжээг зохион байгуулахаар болжээ. Тус арга хэмжээний хүрээнд нийт хосуудын дунд зөв гэр бүл видео бичлэгийн уралдаан, хайрлын фото зургийн болон хайрын төвхт захидлын онлайн уралдаануудыг зарлаж байгаа юм байна. Уралдааны шагналын санд хосороо чэжүү арлын явах билетийн хос тасалбар, Instax зургийн аппарат, 1000 хосын болзоонд зориулсан хайрыг хайрлаж өгөхийн тасалбар зэрэг шагналууд хүлээж байгаа юм байна. Бичлэгийн уралдаанд 2 сарын 5 хүртэл фото зургийн уралдаанд 2 сарын 1, захидлын уралдаанд 2 сарын 8 хүртэл зарлагдсан байгаа бөгөөд оролцох хүссэн хосууд Солонгосынхаа Монголын залуучуудын холбооны пэйж хуудасаар дамжуулан бүртгүүлээрэй. За сайн байна уу? Өнөөдөр яг ямар үйл явдал болж байна? Танилцуулаад өгөөрэй. За сайн байцгаана уу? Энэ маань болохоор Монголын залуучуудын холбооны бүгд найрамдах Солонгос салбар зөвлөл болон гоо нэгдэл одоо уран бүтээлийн гоо нэгдэлтэй хамтран 1000 хосын болзоо төсөл хийгдэж байгаа. За тэрний үрээд одоо клипний зураг авалт маань ингээд хийгдэж байна. За нууц шиг ямар клипний зураг олж өгч байна? Дуучид уран бүтээлчид тэгээд яг клипэнд нь ямар хүмүүс одоо оролцож байгаа вэ? За энэ хүү клипний маань сэдвний ер нь бол бүгд найрамдах Солонгос улсад одоо амжилттай ажиллаж амьдардаг залуусын төлөөлөл болсон залуучууд маань одоо хүрэлцэн ярд урилгаар ингээд оролцож байгаа. За тэгээд дуу маань болохоор дуучин рэпер Мара за тэгээд дуучин их баяр дуучин Дэман нар хамтарсан дуу маань бүтэж байна. За тэгээд өнөөдөр клипний үйл ажиллагаа явуулаад сэтгэл маш одоо өндөр дээрээс нь маш их ингээд олон залуучууд нэгдээд цугласан айгуу гоё үйл ажиллагаа болоод явж байна. Энэ удаагийнхын дугаарыг та бүхэнд хүргэлээ. Үзэгч та мэдэх хэрэгтэй, бид мэдээлэх хэрэгтэй. Мкор News наран гарав.